Нэг зүйл болсон. Тэр нь би Right fucking Night дээр бичлэг хийх гэсэн чинь ингээ бичлэг маань тасалдаад байлээ. Яаж тасалдсан бэ гэхлээр зүйл болсон бэ. За, та бүхэн энэ дэлгэцэн дээр харж байгаачлан яг ийм зүйл болсон байгаа. За, тийм болохоор ойлгоорой. Та нар бас дээрэс нь ингээд байхгүй даа. Ингээд байх уу да та нар. No, God! No, God, please, no! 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 За, та бүхэн харлаа. Ийм зүйл бол ингэж битгий коммент хэсэгт бичээрэй дээ. За. Энэ хүү бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Лайк болон subscribe дараарай.